За та бүндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Монгол дуу аялуу нотны хамт одоо энэ сайхан номыг 1934 онд Орос улс руу манахас сэтэн хөрөөний дах уран бүтээлчид явж Пянзанд Монгол уртын дуу ардын богино дуунуудыг бичүүлсэн байдгийн байлээ. За тэр бичүүлсэн энэ дуунуудыг Пянзнаас нь хөрвүүлээд ном болгоод ингээд бас гаргаж байгаа нэг сайхан сайшаалтаа 34 онд Москвад нөөцтэй одоо заводод бичүүлсэн Монгол дууны 8 бянз гэдэг. Тэгээд дандаа дуунуудын ингээд доороо бол хуучин Монгол үсгээр дээрээ энэ дээрээ бичсэн. Тэгээд одоо энэ дуунуудыг бүгдийг нотлоо, доор нь одоо үг түүхийг бичсэн. Тэр үеийн яг дуучдын одоо юм дууснаар нотлсон ийм сайхан ном гарсан байна. Тэгээ манай энэ уртын дуучид ардын дуучид энэ сайхан номыг авч болтолж одоо энэ дуунуудаа сурж дуулахад их хэрэгтэй юм байна. Дуучид бол заавал урдны сайхан дуучдаа сонсох хэрэгтэй, эргэж харж дуулах хэрэгтэй. Тэр одоо үед яаж дуулж ирсэн, ямар хуу арга барилаар яаж дуулж ирсэн гэдгийг бол бас сонсох, судлах хэрэгтэй гэж энэ бас уран бүтээлчүүний хувьд бол би тэгж бодож явдаг. Тэгээд энэ сайхан номыг манай урлаг соёлын хүмүүс заавал суддаг соёлыг судлаж байгаа юм хүмүүс маань авч уншаасай гэж уриалж байна. Энэ бол асар их хэрэгтэй ийм ном юм шүү гэж. Гол төлөв манай дуурч уга, дорж та уга, за ичин хорлоо уга, за хөгжимчдөөс бол манай төдөг төвдөн гээл тэр үеийн одоо яг мондгууд бүгдээрээ очиж ингэж Оросод бас нэг 10-аад хоногч билүү бичүүлсэн энэ төр гэж ярьдгийг байлаа. Тэр дорж та уга их дуучны яриа гэдэг ном дээр бол байдаг. Тэгээ яг энэ номыг бол таа хүмүүс маань ерөөс эхнээс нь дуустал ингээд уншихад одоо бүгдээрээ тэгэл тэр үеийн дуучдын буулах арга барил манайар тэг үгэн нүгтл ингээд сайхан шивээстэй бичээд тэгээ байгаа шүү. За номын цагаан буйн дэлгэрэх болтугай та нартаа сайн сайхан бүгдийг хүсэн ерөөё. Баярлалаа.